За, өдрийн мэнд. Level Up шинэ борлуулалтын хөтөлбөрөө танилцуулахад бэлэн болсон байна. За, энэ хөтөлбөрийн гол зорилго нь бол борлуулалтын тогтвортой хөгжлийг ер нь хангах зорилготойгоор худалдааны төлөөлөгч, орон нутгийн гэрээт борлуулагч, жолооч нараа ингээд тогтвортой урамшуулах аягүй гоё боломжуудыг өгсөн, урамшууллуудыг өгсөн ийм системтэй урамшуулал болсон гэж ер нь бол таамаглаж байгаа. За, тэгэхээр энэ хөтөлбөрийнхөө хүрээнд хэдийн хугацаанд үргэлжлэх вэ гэх юм бол 5 сарын 1-ээс энэ оныг дуустал ер нь үргэлжлэхээр энэ Level Up гэдэг хөтөлбөр бол одоогор зарлагдсан байгаа. За, тэгээд энэ хөтөлбөрийнхөө хүрээнд level 1-ээс level 4 буюу одоо beginner, senior, expert, pro гэх ийм дөрвөн түвшинд худалдааны төлөөлөгч маань ингээд хамрагдаад түвшингээ ахиулаад өндөр түвшин дээр очиод өндөр борлуулалт хийх боломжтой боломжуудыг нээлгэхэд ер нь ингэж ажиллах боломжууд нээгдэнэ гэсэн. За, одоо жишээ нь хэдүүлээ senior түвшинд ямар боломжууд нээгдэх вэ? Та одоо senior хийтэй болчлоо гэж бодох юм бол танд ямар боломжууд үүсэх вэ гэх юм бол та төлөвлөгөөнийхөө 70% хүртэл барааг санхүү дээр ямар ч мөнгө тушаахгүйгээр авч болно гэсэн. За, 10 саяын авлага чөлөөлөх эрх авч байна гэсэн. Та хэрвээ сүлжээ секторын хийтэй байх юм бол нөгөө лимит хэтэрсэн топ харилцагч нар дээр нийлүүлэлт хийх эрх чинь нээгдэнэ. За, тэгээд жижиглэн захын хийтэй байх юм бол 15 сая хүртэлх зээлийн гэрээг харилцагч дэлгүүрүүдтэйгээ байгуулах эрх бол танд нээгдэнэ. За, тэгээд та хэрвээ жолооч байх юм бол дагалдаж байгаа таны дагалдаж байгаа хийдээ жишээ нь senior хийтэй болвол та тухайн хийдээ чинь тухайн сардаа senior хийтэйгийнхаа болзлыг хангах юм бол та 300 мянган төгрөгийн урамшуулал зээлээ авна гэсэн. За, тэгэхээр senior болсноороо эдгээр боломжууд нээгдэж байгаа гэсэн үг. За, expert бол яах вэ? Expert хийтэйгийн хувьд бол 20 саяын авлага чөлөөлөх эрх байна. А 80%, төлөвлөгөөнийхөө 80% хүртэл бараа авах эрх нь үүсэж байна. За, сүлжээ сектор дээр лимит хэтэрсэн топ харилцагч нар дээр нийлүүлэлт хийх эрх нь үүсэж байна. А 25 саяын зээлийн гэрээ харилцагч нартай байгуулах эрхтэй. А мөн эксперт хийтэйгийн жолооч маань 500 мянган төгрөгийн тасралтгүй ажиллагааны нэмэгдэл цалин авах боломжтой. За, про буюу одоо хамгийн сайн дөрөвдүгээр түвшний хийтэй маань ямар урамшууллууд авах вэ гэх юм бол 30 сая хүртэлх авлагын лимитээ нэмүүлнэ. Нэмүүлэх буюу одоо чөлөөлөлт авч яах гэсэн үг. За, тэгээ сарын дунд бүх төлөвлөгөөгөө 100% бараагаа татан авалт хийх боломжтой байна. А мөн 500 сая хүртэл бараа авах боломжтой байна. За, сарын эхэнд тооллого хийж ийн гээд ажилдаа гарахгүй байдаг тий. А тэгэхээр энэ асуудлыг шийдээд тооллогод орохгүй про хийтэй нар маань тооллогод орохгүй ажилдаа гарах нь байна. За, тэгээ сүлжээ секторын хийтэй байх юм бол топ харилцагч нартай нийлүүлэлт хийх эрх нь үүснэ гэсэн үг. За, тэгээд 50 саяын гэрээг харилцагч нар дээрээ байгуулах эрх нь үүсэж байна. За, про хийтэйг дагалдаж байгаа жолооч маань про хийтийн тухайн сардаа про хийтэй байж чадах юм бол 800 мянган төгрөгийн урамшуулал цалин авна гэсэн. За, ингэхээр хэдүүлэнд нь beginner, senior, expert, pro гэдэг ер нь бол иймэрхүү дөрвөн боломж үүсгэсэн түвшнээр ангилж байгаа.